Сайн байна уу үзэгчдээ, бид та бүхэнд энэ өдрийн цаг агарын мэдээ хүргэхэд бэлэн болсон байна. Үзэгч та бүхэн дэлгэцэндээ анхаарлаа хандуулна уу. Ингээд баруун бүсийн цаг агарын мэдээллийг бүгдээрээ харцгаая. Баянгүлгийн аймагт өдөртөө 1 градус орчим, Увсай аймагт 4 градус хүйтэн, Завхан аймагт 7 градус хүйтэн байна. Харин Ховд аймагт 2 градусын дулаан, Хувалтай аймагт 3 градусын хүйтэнтэй байна. Төвийн бүсийн цаг агарын мэдээлэл Хөвсгөл аймагт өдөртөө 5 градусын хүйтэн өдөртөө. За харин Сэлэнг аймагт 6 градусын хүйтэн байна. Булган аймагт 5 градус хүйтэн, Дархуул аймагт мөн адил 5 градус хүйтэн, Харханга аймагт 1 градус орчим, Орхон аймагт 5 градусын хүйтэн байна. Баянгор аймагт 1 градус орчим, Өвөрхангай аймагт 1 градусын хүйтэн, Төв аймагт 8 градусын хүйтэнтэй байна. За зүүн бүсийн цаг агарын мэдээлэл Дорнод аймагт өдөртөө 7 градус хүйтэн, Хинтээ аймагт 6 градус хүйтэн байна. Цэгбатар аймагт мөн адил 6 градусын хүйтэнтэй байна. За Урагшлаад Говьсөмбөр аймагт 1 градус орчим, Дундгов аймагт өдөртөө 1 градусын хүйтэн, Дорногов аймагт 2 градусын дулаантай, Өмнөгов аймагт 4 градусын дулаан байна. Ингээ та бүхэн нийт нутгаар цагаар мэдээлдэнг одоо анхаарлаа хандуулна. Тэгвэл та бүхэнд энэ өдрийн цагаараа мэдээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.